засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Озра нийслэлийн онцгой комиссар шуурхаачдаа бас цагийн асуудлаар мэдээлэл өглөө. Нийслэлийн хэмжээнд нэг хаалга, нэг шинжилгээ арга хэмжээг дүүрэг дүүргээр нь самнах байдлаар амжилттай зохион байгуулж байна. Энэ ажлын үр дүнд халдварын шин тохиолдлуудыг тандан илрүүлж, Улаанбаатар хотыг халдваргүй бүс болгохоор ажиллаж байгаа юм. Цаашид вакцины жуулалт бүрэн дуустал ковидтой зэрэгцэн амьдрах эрсдлийн менежментийн төлөвлөгөөг батлна гэдгийг онцолжээ. Нийслэлийн онцгой комиссийн шуурхайштабы орон зай дүүн шинжилгээний багийн мэрэгчлэнүүд өнгөрсөн хугацаанд хийсэн шинжилгээнүүдийг батлагдсан тохиолдлуудыг нэгтгэн судалсан байна. Улмаар халдварын шинэ гол нь дүүсэж болжгүй байршлуудыг наривчлан хороо тус бүрээр гаргасныг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирал Сумья Озра танилцууллаа. Хатуу хөлөөрөө 2 дугаар сарын 23-наас суллахаар төлөвлөж ажиллаж байгаа нь шинжилгээээр батлагдсан тохиолдлуудын хавтлыг тодорхойлох шинэ гол нь дүүсэж болжгүй байршлуудын тооцоолыг технологийн дэвшлээ ашиглан гаргажээ. Тэрх мэдээллүүдийг нэгтгэн улсын онцгой комиссийн шуурхайштабд танилцуулахаар болж байна. Засгийн газрын бодлого шийдвэр нэг хаалга нэг шинжилгээний үр дүн бол 412-420 өрхөөс аваад тэгээ энийгээ одоо тухайн байдлаар нь одоо энд үзүүлсэн одоо энэ магадлалын одоо байдлаар нь ер нь галц болжгүй өндөр өрсөлдөлтэй гэдэг ийм юу гаргасан програм гаргаад нийслэлийн одоо энэ онцгой хүмүүсийн шуурхайштаб орон зайн дүн шинжилгээний багт тэгээ энийг бас давхар гаргаад ингээд бид нар програмаа хөгжүүлээ яваад байгаа. Энийг бас улсын онцгой хамтдаар ирсэн улсын онцгой хамтын хэвлэл мэдээллийн албаны дарга зүтгэл энийг бас танилцуулсан. Ер нь цаашдаа энэ технологиор суурилсан орон зайн одоо мэдээллийн дүн шинжилгээг бол тухайн одоо хороодууд дээр нь бас хамгийн өндөр одоо шинэ өрсөлдөлтэйг энэ одоо бид 16 дугаар хороод улаан хаврынгийн чиглэл дээр бол ер нь бол магадлалаараа нэгэн одоо тийм халдварын тархац бас тийм магадлал өндөртэй байх тооцоолдоор гаргасан. За энэ ягаанууд нь бол бас ингээд халдварын голомттой эсвэлээс манай программын инженерүүд бол одоо гаргаад ирсэн. За ер нь цайвар өнгөтэй тал руугаа бол харцсангүй одоо шинэ тархалт бол баг. За энэ жижиг хөх цэгүүд бол гол бас халдвар илэрсэн цэгүүдийг хуучин байсан голомтуудыг бас давхар оруулсан байна. Тэгэхээр мэдээж энэ Улаанбаатар хотын хэмжээнд зохион байгуулж байгаа бид нар бол нэгдүгээр нь технологийн давуу байдлыг одоо бас бий болгоно. Энийг өшөө цааш нь хөгжүүлнэ. Хөлөөрөөний хугацаанд иргэдэд шаардлагатай мэдээллийг хүргэх санал гомдлын сонсох шуурхай шийдвэрлэх үүднээс нийслэлийн засаг даргын тамгын газрын 3W цэг Улаанбаатар цэг эмээ албан ёсны веб, нийслэлийн мэдээ фэйсбүүк хуудсан чатбот үүсгэн ажиллаж байгаамаа. Улмаар 1800-1200 дугаар 24 цагийн турш колл центр ажиллаж нийт 8 сувгаар иргэдэд шаардлагатай мэдээлэл өгч байгаамаа. Тухайлбал нийслэлийн мэдээ албан ёсны фэйсбүүк хуудсны чатботод энэ сарын 11-ээс иргэдэд шаардлагатай мэдээллийг автомат хариулагч болон мэдээлэл ажилтнаа холбогдох хэлбэрээр авч эхэлжээ. Мэдээж хотын иргэд маань ч гэсэн энэ COVID-19-ээс одоо богино хугацаанд одоо салах энэ дээр эргээ вакцин жилтэй ажил эхлэн гээд өнгөцөгдөр урчигдраас маш бидний үндэсний байр суурь дээр хилээд байгаа. За вакцин жилтэй ажлыг бол мэдээж засгийн газрын зүгээс их хурлаар танилцуулаад ажил бол одоо бас явах хэвээр. Их хурлын төвшөнд заашгүй ирэхдэх хэвээр гэж би бас дотор бодож байгаа. Ягаад гэвэл энэ үндэсний аюулгүй байдлын төвшөнд Монгол хүний амьс юутай холбоотой хүний ерөнхийлмэнтэй холбоотой асуудлууч бас энэ бол бас аюулгүй төвшөндөө заашгүй ирэгдчихэж тэгэл одоо вакцины жилтэй ажлууд бол давхар хийгдэх байха засгийн газрын хөрөлдөөр бас танилцуулах байха гэж бодож байна. Өчигдөр Чингэлтэй дүүрэх зохион байгуулсан нэг хаалга нэг шинжилгээ арга хэмжээний тайлан гаргасан байна. Чингэлтэй дүүргийн иргэдэд шинжилгээнд идэвхтэй амрагдчихэ. Дүүргийн хэмжээнд явуулын 61 баг суурин 10 зэрэг шинжилгээ авч дууссан байна.